Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За сүүлийн 2-3 сар карантинд байхдаа Paycheck Protection Program буюу PPP зээл маш олон хүмүүс хамрагдаж энэ зээлийг авсан байгаа. Тэгээд бас миний хийсэн Facebook Live-ыг үзсний дараа энэ зээлд хамрагдаж болох юмаа гэдгийг мэдээд энэ зээлд хамрагдаж нэлээд олон хүмүүс авлаа гэдгийг мэдэгдэж баярлсан талархснаа илэрхийлж байлаа. Тэгээд энэ карантины хүнд хэцүү үед бас нэлээд олон хүмүүс мэдээлэл хүргэж тус болсондоо би баяртай байгаа. За тэгээд одоо дараагийн алхам нь болохоор энэ зээлийг хэрхэн зөв ашиглах уу, юунд зарцуулах уу, тэгээд бас энэ зээлийг хэрхэн цуслуулах өргөдлөө гаргах уу гэсэн асуулт хүмүүсийн дунд олон гарч байна. Тэгээд энэ удаагийнхаа видеогоор би хүмүүсийн дунд нэлээд нийтлэг байгаа асуултуудад хариулахаар шийдсэн юм аа. За дэлгэцэн дээр асуултнуудаа гаргаад хариултуудыг нь тайлбарлаад явбал арай илүү та бүхэнд ойлгомжтой байх болов гэж энэ бүхнийг бэлдсэн. За эхний удаа сануулж хэлэхэд энэ бүх яригдаад байгаа зээлүүдийг Small Business Administration and US Treasury гэсэн байгууллагууд дүрм журм гаргаад зохицуултыг нь хийж байгаа. Тэгээд миний энд өгч байгаа мэдээллүүд нь SBA, US Treasury болон AICP гэсэн байгууллагуудын вебсайтнууд дээрээс авсан мэдээлэл болон тэднээс CPA биднэрт зориулан ирүүлсэн аль бие ёсны мэдээлэлээр үндэслэсэн болно гэдгийг хэлэх гэсэн. За эхний асуулт нь болохоор за хуваарь бизнес эрхэлдэг хүмүүс энэ PPP зээлийг ямар зардлуудад зориулаад ашиглаж болох вэ гэсэн асуулт нэлээд нийтлэг байгаа. За тэгэхээр эхний хамгийн ихэнд болохоор хуваарь бизнес эрхэлдэг хүмүүс нь өөрсдөө орлогосон цалингийнхаа зардалд энэ зээлийн мөнгийг ашиглаж болно. Дараа нь хэрвээ ямар нэгэн ажилчин ажилуулдаг бол одоо жишээ нь барилгын бизнес хийдэг хүмүүс туслах ажилтнууд аваад ажилуулангуудаа тэднэртээ цалин өгдөг бол тэр ажилчдад өгсөн цалингийн зардлыг энэ зээлийн мөнгийг ашиглаад төлж болох нь. За дараагийн нэг тохиолдол нь болохоор үйл хөдлөх хөрөнгийн зээлийн хүүгийн төлбөр. За компани ажилуулдаг хүмүүс зээл авсан байгаа тэр зээлийн хүүг төлөх бол энэ зээлийн мөнгийг ашиглаж болно. Энэ зээл нь 2020 оны 2 сарын 15-наас өмнө авсан зээл байх ёстой гэдэг шаардлага байгаа бас. За дараагийн нэг зардал нь болохоор түрээсийн зардал байж болно. Энэ түрээсийн зардал нь 2020 оны 2 сарын 15-наас өмнө хийгдсэн бизнесийн гэрээний дагуу хийгдсэн байх ёстой. За дараа нь болохоор бизнесийн ашиглалтын зардлууд буюу utilities байж болно. Мэдээж бас л 2020 оны 2 сарын 15-наас өмнө эхэлсэн бизнест гарсан utilities зардлууд байж болно. За хамгийн сүүлд нь болохоор энэ зээлийн мөнгийг хэрвээ та 2020 оны 1 сарын 31-ээс 2020 оны 4 сарын 3-ны хооронд авсан SBA-гийн EIDL зээл байх юм бол энэ зээлийг дахин санхүүжүүлэхэд ашиглаж болно гэсэн заалт байгаа. За тэгэхээр энэ зээлийн мөнгийг зөвхөн энэ тохиолдлын зарлуудад л ашиглаж болно. Бусад тохиолдлоор ашиглаж болохгүй гэсэн заалттай байгааг санаж байхад илүүдэхгүй байх. За дараагийн нэг асуулт нь болохоор 8 эсвэл 24 7 хоног гэсэн ойлголт байгаа. За энэ нь яг юу гэсэн утгатай юм бэ гэхлээр энэ зээлийн мөнгийг 8-7 хоног эсвэл 24 7 хоногийн дотор зарцуулах ёстой гэж үзэж байгаа. Хэрвээ та энэ зээлийн мөнгийг 6 сарын 5-наас өмнө авсан бол 8 эсвэл 24 7 хоногийн аль нэгийг нь сонгож зарцуулж болох нь. Харин 6 сарын 5-наас хойш авсан бол энэ зээлийн мөнгийг 27 хоногийн дотор зарцуулах ёстой гэсэн
ойлголт байгаа. Тэгээд энэ 8 эсвэл 24-7 хоног нь хизээнээс эхлэх вэ гэх юм бол та энэ зээлийн мөнгийг авах өргөдлөө гаргаад энэ зээлийн мөнгө хизээ банкны чин данс руу орсон байна. Тэр өдрөөс эхэлнэ гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуулт нь болохоор энэ зээлийг цуслуулах өргөдлийг хизээ гаргаж болох вэ гэсэн асуулт байж болно. Хэрвээ та мөнгөө 8 эсвэл 24-7 хоног зарцуулах хугацаанд ашиглаад дуусчихсан бол энэ 7 хоногийг энэ 8 эсвэл 24-7 хоногийг дуусахаас өмнө гаргаж болох нь эсвэл 8 эсвэл 24-7 хоногоо дууссаны дараа нь энэ өргөдлийг гаргаж болно. Энд нэг зүйлийг анхааруулж хэлэхэд зээлийг цуслуулах өргөдлийг 8 эсвэл 24-7 хоног дууснаас хойш 10 сарын дотор заавал гаргах ёстой гэсэн заалт байгаа. Хэрвээ 10 сарын дотор гаргаагүй болвол энэ зээлийг цуслуулах өргөдөл нь хүчингүй болоод та зээлийг буцааж төлөх болно гэдгийг анхаараарай. За дараагийн нэг асуулт нь болохоор contract ажилчид эсвэл хуваарь бизнес хийдэг хүмүүс хамгийн дээд нь хэдэн долларын зээлийг цуцлуулж болох вэ гэсэн асуулт байж болно. За энэ хүмүүсийн хувьд анх зээлийг авахад зээлийн мөнгөнд өнгийн хэмжээ нь татварын тайлангийн форм болох 1040-д хавсрагсан Schedule C формын line 31 дээр байгаа тоон дээр үндэслэгдэн зээлийн хэмжээ нь тодорхойлогдсон байгаа. Хэрвээ энэ line 31 дээр байгаа тоон 100,000-аас доош байсан бол ихэнх тохиолдолд 100% цуслуулагдах боломжтой байгаа. За жишээ нь хэрвээ энэ line 31 дээр байсан тоон 25,000 байсан гэж үзвэл 25,000-ыг 12-т багаад 2.5-аар үржүүлэхэд 5,208 болно. Тэгвэл таны зээлийн мөнгөнд үнэ нь 5,208 байсан байх ёстой. Тэгвэл энэ мөнгөнд үнгийн хэмжээ нь 100%-аар цуслуулах боломжтой байх нь. Хэрвээ line 31 нь 100,000-аас илүү байсан бол энэ тоон 100-аар хязгаарлагдах ёстой. Тэгээд 100,000-ыг 12-т багаад 2.5-аар үржүүлэхэд 20,833 байгаа. So ийм хуваарь бизнес эрхэлдэг Schedule C бизнестэй хүмүүс хамгийн дээд нь 20,833 долларын зээл авсан байх ёстой. Тэр хэмжээгээрээ цуслуулагдах мөнгөнд өнгийн хамгийн дээдлийн хэмжээ нь 20,833 болно. Тэгэхдээ энэ нь хэрвээ та 6 сарын 5-наас өмнө зээл авсан бөгөөд хэрвээ та 24-7 хоногийн дотор энэ зээлийг зарцуулна гэж сонгосон байх юм бол хэрвээ та 8-7 хоногийн хугацаанд зарцуулна гэж сонгосон байх юм бол энэ мөнгөнд өнгийн хэмжээ нь 15,833 байх болно. За дараагийн нэг асуулт нь болохоор хэрвээ цуслуулах өргөдлөө цагт нь гаргасан ч энэ өргөдлийг процесс хийж явах хугацаанд энэ зээлийн мөнгийг төлж байх ёстой юу гэсэн асуулт байж болно. Мэдээж энэ өргөдлийг цуцлуулах өргөдлөө гаргасны дараа процесс хийгдэх хугацаа нэлээд удаан байх болов уу гэж тооцоолж байгаа учраас тэр хугацаанд бас хүмүүс энэ зээлийн мөнгийг буцаага төлж явах ёстой юм болов уу гэсэн асуудал гарч магадгүй. Ер нь бол процесс нь яаж явагдах вэ гэхлээр та өргөдлөө зээл авсан компани руугаа явуулна. Зээл авсан компани чинь 60 хоногийн дотор ер нь бол энэ болгоныг процесс хийгээд мэдээж 60-аас бага байж болно. 60 хоногийн дотор энэ болгоныг процесс хийгээд хэрвээ бүх юм чинь шаардлагыг хангасан байх юм бол SBA руу өргөдлийг чинь явуулна. Тэнгүүд SBA процесс хийгээд бас л бүх юм шаардлагын дагуу байх юм бол туслуулах зээлийн мөнгөнд өнгийн хэмжээг тодорхойлоод буцаагаад зээл авсан компани руу чинь энэ хүний зээлийн ийм мөнгөнд өнгийн хэмжээг цуслуулах боломжтой байна гэсэн хариу өгнө. Хэрвээ бүтэн мөнгөнд өнгөөрээ цуслагдсан байх юм бол та ямар ч юм төлөх шаардлагагүй. Харин тодорхой хувиар цуслагдсан байх юм бол
үлдсэн мөнгөний дүнгийн хуримтлагдсан хүүтэнд төлөх болно. Тэгээд төлөх хугацаа нь 2 эсвэл 5 жил байгаа. Энэ нь хизээ энэ зээлийг авснаас хамаарат тийм ээ. Тэгээд хамгийн сүүлд нь анхаарах юм болохоор энд зарим хүмүүс, магадгүй ихэнх хүмүүс SBA-гийн EIDL гэсэн зээлийг авсан байгаа. Энэ зээлийг авахад та нарт грант мөнгө гэдэг нэг ихэнх тохиолдолд $1000 өгсөн байгаа. Тэр $1000-ыг болохоор энэ цуслагдсан мөнгөнд дүнгээс хасаж тооцно SBA. Тэгэнгүүт та нар ер нь бол энэ $1000-ыг хүүтэнд буцааж төлөх болно гэдгийг анхаараарай. Ямар ихэнх тохиолдолд хэрвээ энэ зээлийг аваагүй хүмүүс бол 100%-аар цуслуулах боломжтой гэсэн үг. Тэгэхээр зээлийн цуслуулах өргөдлөө зээл авсан компани руугаа явуулаад хариуг нь эртэл хүлээх нь тэгээд хэрвээ тодорхой үлдэгдэл байх юм бол тэр үлдэгдлийг нь хуримтлагдсан хүүтэнд буцааж төлөх нэ гэдгийг анхаараарай. За дараагийн нэг асуулт нь болохоор хэрвээ энэ зээл цуслагдвал энэ цуслуулалтанд ашигласан зардлуудыг татварын тайландаа дараа жил оруулж хасч болох уу гэсэн асуулт байж болно. Ер нь бол IRS-ийн мэдэгдснээр хийх боломжгүй байгаа. Тэгэхдээ AICPA гэсэн CPA-гийн байгууллага нь энэ тал дээр IRS-ийг анхаарч үзээч гэсэн мэдээлэл хүргүүлсэн байгаа. За энэ нь яг юу гэсэн учиртай юм бэ гэхлээр жишээ нь хэрвээ эрсран ажилуулдаг хуваарь бизнес хийдэг хүн ажилчдаа цалин тавьдаг, дээрэс нь байрны түрээс төлдөг, дээрэс нь ямар нэгэн зээлтэй байгаад тэр зээлэндээ хүү төлдөг байх юм бол тэр ажилчдын цалин, зээлийн хүүний төлбөр, түрээсийн зардал гэх зардлуудыг татварын тайланд хасч болдог. Тэгвэл энэ зээлийг ашиглаад төлсөн тэр зардлуудад гарсан зардлуудыг дараа жил татварын тайлангаа гаргахдаа оруулж болохгүй нэ гэсэн үг. Нөгөө талаараа энэ зээлийг цуслуулсан мөнгөнд дүн чинь орлого болох ёстой. Ер нь бол энгийн тохиолдолд гэхдээ энэ PPP зээлийн хувьд хэрвээ цуслуулсан бол энэ мөнгөнд дүн нь орлого болохгүй. Тэгэхээр энэ орлого болоогүй цуслуулсан мөнгөнд дүнд тохирсон тэр зардлуудыг бас татварын тайланд оруулж болохгүй нэ гэсэн үг. За дараагийн нэг асуулт нь болохоор энэ зээлийг ашиглаад контракт ажилчдад зориулж зарц гаргаж болох уу гэсэн асуулт байж болно. Энэ тохиолдолд үгүй. Яагаад гэвэл энэ контракт ажилчид нь өөрсдөө энэ PPP зээлд хамрагдах боломжтой байсан болохоор. Жишээ нь тракны компани байлаа гэж үзэхэд тракны жолооч нартаа 2 янзаар төлбөр төлдөг, цалин төлдөг гэж ойлгож байна. Нэг нь болохоор ажилчид буюу payroll-ороо дамжуулаад ажилчин жолооч нартаа төлдөг. Хоёрдугаарт нь болохоор owner жолооч нартаа 19-ээр дамжуулаад төлдөг. Тэгэх юм бол тэр owner жолооч нар нь өөрсдөө энэ зээлд хамрагдсан байх боломжтой болохоор тэднэрт хэрвээ 19-ээр зориулж өгдөг тэр цалин өгсөн болвол тэр цалингийн зардлыг энэ зээлийн мөнгөөр төлж болохгүй нэ гэсэн үг. За дараагийн бас нэг асуулт нь болохоор бизнесийн татварын зардлуудад энэ PPP зээлийн мөнгийг ашиглаж болох уу гэсэн асуулт байж болно. Ер нь бол энэ PPP зээл нь компаниудыг ажилчдаа ажлын байраар нь хангах зориултаар өгч байгаа зээл болохоор зөвхөн компанийн payroll tax-ыг төлөхөд л ашиглаж болно. Бусад бизнесийн татвар болон үйл хөдлөх хөрөнгийн татвар гэх мэт бусад бизнесийн татварыг төлөхөд энэ зээлийг ашиглаж болохгүй гэсэн залт байгаа.
За дараагийн бас нэг асуулт нь энэ PPP зээлийн мөнгийг ашиглаад тэтгэврийн хуримтлалда мөнгөө хийхэд зориулж болох уу гэсэн асуулт ээж болно. За ихэнх компаниуд ажилтаа зориулаад тэтгэврийн хуримтлалтанд тодорхой хэмжээгээр мөнгө өгдөг, тийм ээ. Тэгвэл энэ нь нөгөө цалингийн зардлын тодорхой нэг хэлбэр болоод тийм болохоор энэ зээлийн мөнгийг ашиглаад төлж болно гэсэн үг. Хэрвээ хуваарь бизнес эрхэлдэг хүн байгаад тэр хүн өөртөө цалин олгосныхаа дараа тэр цалингаараа дамжуул ашиглаад хувийн тэтгэврийнхээ дансанд мөнгө хийдэг болвол тэр нь таны өөртөө цалингийн хэлбэр болно. Тэр утгаараа та энэ зээлийн мөнгийг ашиглаад хувийнхаа тэтгэврийн дансанд мөнгө хийж болно гэсэн үг бас. За дараагийн нэг асуулт нь болохоор энэ PPP зээлийг ашиглаад бусад бизнесийн зээлийн төлбөрүүдийг төлж болох уу гэсэн асуулт бас байж болно. Ер нь бол Uber Lyft хийдэг хүмүүс эсвэл Truckne компани ажилладаг хүмүүс машины зээлтэй байлаа гэж үзье. Тэгэх юм бол тухайн машины зээлийг авахдаа тодорхой хувийн хүүтэй авсан байгаа. Тэнгүүд тэрэндээ хүүний зардал төлдөг. Тэгвэл тэр хүүний зардлыг төлөхөд энэ зээлийн мөнгийг ашиглаж болно. Харин ямар нэгэн байдлаар кредит картны зээл ч юм уу эсвэл одоо тухайн машины зээлийн үндсэн мөнгийг төлөхөд энэ зээлийн мөнгийг ашиглаж болохгүй гэсэн заалт байгаа. Энэ PPP зээлийн мөнгийг зарцуулах хангалттай зардлууд олдохгүй байна. Тэгвэл энэ зээлийг би зүгээр бага хүүтэй энгийн бизнесийн зээл болгоод ашиглаж болох уу гэсэн асуулт байж болно. Тэгвэл энэ тохиолдолд үгүй. Энэ зээлийн мөнгийг зөвхөн цалингийн зардал, түрээсийн зардал, ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгийн эсвэл mortgage зээлний хүүгийн төлбөр эсвэл ашиглалтын зардлуудад зөвхөн зориулж болно гэсэн болохоор энгийн ямар нэгэн бизнесийн зээл болгож ашиглаж болохгүй нэ гэсэн. За эцэст нь хэлэхэд контракт ажилчид эсвэл ажилчид үгүй хуваарь бизнес эрхлэгч нар энэ зээлийг цуслуулах хүргэлийг ямар форм ашиглаж хийх вэ гэвэл форм 3508 easy гэсэн форм байгаа. Энэ формыг хаанаас олж болох вэ гэхлээр энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа линкээр ороод авч болно. Ихэнх зээл авсан компаниуд чинь энэ формыг онлайнаар бөглүүлж таарах бах. Тэгэхээр яг энэ яг форм гэж харагдахаасаа илүү асуулт хариултууд явагдах байх. За би дараагийнхаа видеогоор энэ формыг хэрхэн бөглөх үү, асуултууд нь юу гэж хариулах вэ гэдгийг оруулахаар төлөвлөж байгаа. Тэгээд дараагийн видеогоор уулзтлаа, баяртай. Хэрвээ ямар нэгэн өөр асуултууд байгаа бол коммент хэсэг дээр бичиж үлдээгээрэй. Би тэгээд нийтэд зориулаад хариултыг нь бичих болно. Танд гарч байгаа асуултууд бүгд магадгүй бусад хүмүүс ч байж болох учраас аль болох коммент хэсэг дээр асуултуудаа бичиж үлдээгээрэй гэж хүсье. Хэрвээ над руу private message-ээр асуулт явуулах юм бол тэр болгон хариулж амжихгүй байж магадгүй шүү. Тийм болохоор болж өгвөл коммент хэсэг дээр бичиж үлдээгээрэй. Тэгэх юм бол би бүгдээрэнд чинь зориулаад хариулах болно гэдгийг хэлээ. За тэгээд дараагийн видео маань PPP зээлийг цуслах өрөвдлийг хэрхэн гаргах талаар тайлбарлах болно гэдэг. Тэгээд дараагийн видеогоор уулзцай. Түр баяртай.